Оо, sorry man. Oh my bad. Йоо. За би чамд үртэ болсон. Килний үртэ болсон. Sorry bro. Йоо, хүнийхээ жанклиг болоодыг би нэр муу танк юм. Үхс би үхвэл таарна. За гулаа хөлөө хөөе. Би үхвэл арай хий залуу. Бич гараа. Үхвэл арай залуу биш үү? Арай залуу биш үү? Аа, я бич гараа. Яй. За, би кил өгсөн шүү. Кил өгсөн биш төгшөө. Одоо Хата нэр байхгүй сте ян зүрийн байхгүй боо сте I got broads in the line just to be in the fan credit cards in the scams in the looks in the band legacy Эц бэлдтэ би жаасан тоглолт ургүй би дургүй чи ой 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 чи хий чи баа байна бэ баа байна бэ нэг алдаа би үглэв Яа, бүтэм шат зүгээр, хажигвар зүгээр. Яг матрикс шиг аа. Одоо ирж яахт нь би зүгээр аа. Хоошоо зүгээр. Гэж энэ сандал сандлаг болох би хоош олохгүй. Ингээл. Ой. Ой, бэтэр. О май гоо, би санта буцаад яаж? Аа. Сууж өгшө. Зүгээр сууж өгшө. Аа, байж та Сибирс байсан да. Where are you Sibir? Оо, инара. Инэ нөө. Инэ наа. Нат гаалмад өгш. Галаач яа тэгээд алдав штэ. Тэнгтээ. Оо. Алдаач штэ. Яа. Яа, миний кил өгье гэсэн сэтгэл рүү минь Ямар амар халуун буцалтам шатааж алмаар буцалсан ус цацваа сая. Өөр алач ээ би хүндээ би ч танк хүн. Хүндээ кил өгөх юм болно шүү. Гадаа галаар арай шүү. Ой нараа. За зүг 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 бич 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 би үхэд арай эрт байгаа шүү. Үй би арай залуу байгаа шүү. Арай царилаг байгаа шүү. Яаж гэнэ? Ядаж нэг найз хонтой олчихлоо би тэгвэр. Биш хоо. Бич ороо бич ороо. Бойч ороо бич ороо. Ирэх юм уу гэж чтэй. Дараагийн мөргөлд айн жалиг мөрөг болно. Өө банах айдчихээ. Аа стандц шүү. Орох байж гэнэ. Юу хэрэг хэлсэн шүү би найз хүнтэй олчод өгөх шүү. Яа. Айн жалиг алсаа манайд. Эмээ сооч өгшөө. Аа сууч л даа. Йоо миний машин өмхий байна уу те? Чи одоо миний машин голоод байгаа юм уу? Эзнийг голоод байна уу? Машиныг голоод байна уу? Чамай тох бүлдээ, бандас уусан ол бүлдээ, хариухан зүдшүүрүүл бүлдээ, сүсэн ч ода үг бүлдээ, ёо, ямар амар мүргэл гийч бүй нэрэг, ёо, хүү, бадзар бүй дарг, ёо, эсэ, ийн, чи нэрэ, ийн тактаг байгаадаа байрл хой, бүй байнд бүй нөй, дай юу, ой, байрл хой, ой, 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 үхлэ үйд. Мүүдэ таавар, таавар үхлэ наван дээрлэгч юм а. Оо чи ята давраад л та машин дотор нохоотойгоо суугаад. Ёо би чам нохоотойгоо суу гэсэн юм уу ямар ганцаараа суул та. Банд үе ята наач одоо ингээд миний машин дотор баа шигээ завар. Авшин маа нэрэ. Аа тий наад гаал мөрөг шүү. Ээ би үгчлээ. Орчмог. Хин нохоотойгоо суу гэсэн юм шин. Хоог ин аваа суу уйда одоо нэг. Ус цасанд оруулсан л гэж найдаж шít. За. Дамрүлөө мөрөлөө мөрөлөө ирэх юм үзэж шít. Та бүхэн гарч ба. Станцсан. Рома дарсан. Энийг би байж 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 байж. Аа манай дал нь ээ зүтэ зүтэ зүтэ. Яя. Та ра та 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 та. На ра ра. Хай грандер бүхэлд ороод ирсэн. Бэж бэж бэж. Оо чи манаа нэг аль нэгсэн үү те? Яста төв юм аа миний өгш. Тэ чи дачихгүй шүү зөө. Ачиг үү дадар өгш. Яа, ёо нэр. Оо батар. Яа, яа. Трипл килл, найс. Болж өгөөд чи юм уу? Мусхан ингээд үх. Оо хинэ мөрөч үү? Нүгсэн дотор оо гат байсан. Оо найс бед. Оо ноо ноо. Бача бача хүний хүний хамгаалт шүү. Чи манай хүмүүсийг алж дийлхгүй дээ.
Учир нь би байгаа код чи угаасаа алах бүртээ. Маа бандууд яа. Юу бүр аим сэтгэлтэй танк уус тээ. Эргүүм бүр бүү сэтгэл ёо. Ийм сэтгэлээрэл нэрээ айл охт ийм нэрээ сондоч болох шиг. Нэг айл гэдэг нэг ноён нуруу байх юмсан та. Танк хийж байгаа шиг. Үтэчэмч гэдэг зүгээр дартаа шүү гэвэл таа байлаа. Шугам шиг хөтөч юм ээ, шугамдан сэтгэл юм ээ, шулуухан хийх үү.